그 타탄 마신 옆 족대과가 있죠. 타탄 타게 아비였어.
яваа л гэж заах. Яг жигтгэн дөө өгчлөж байгаа. Дэшэм үргэж хэцүү шүү дээ. Бай үтэй гоё шүү. Бид чинь тэгэл яв. За, нэг жанкагаар бодоо уурга. Тэгээ үтэй. Мороотыг нам сонд байгаад сардаа. Аа яах вэ? Машинод ингэж яваад байгаа юм тийм бид. Аюухай. Дараараа битгийх дараад ээ. Thank you.
ją, jak? A ty masz to gdzieś chcę. Ile to gdzieś ty otaci mu, jak to? Chcę się, a? Ty jest ty otaci, a? Nie, ty otaci, a? Nie, ty otaci, a? Ty otaci, a? Кара вот энэ шаардлага чи яга дараад байгаа юм. Амаа болгоо гэнэ. Одоо гоо. Оо, гоо ноч юм. Одоо дан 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 оо. Та энэ ч нөрч шүү дээ. Бүгд явуулж байна. Аа, одоо биш дээ. Чи чаар чи их нүд. Үзүү дээр чи бая. Та хэзээ дүүрэн шүч орно. Яг нарныхаа уруу талд нь зогсож байгаа гэж шүү. Одоо юу гэж байна вэ? Хийний байнаас ч суудлаараа бичээр юм шиг лээ. Салгаж үзмээр юм байна да дараа. Юу гэдэг вэ? Эх чил мэр гэдэг. Сайн сумын аадмараас тарих явж байгаа боёо. Алгийн салгацсан гэсэн чинь алгийн нэг болсон. Цоцсон. Аа тэгвэл зэрд игээ чирээд идэв юм тий. Хадуу морьчин тахилс. Утсна айн энэ явчихлаа. Ахаа нэг баата. Тэр хөрөөс ордлооч. Тэднийхэн морьд очих. Тэгээ. Их хэд хэч. Тэр гараад очих. Хайраа давхлуулж. Хайраа өгсгөл. Одоо замаар очих. Ямзионжэ тэм ундаа зундаа дээр дарж байгаа. Хэвчэж байгааг нь хараа. Манай муу нэг ингэж өгнө штэ. Тэнтэсээ хэд өгнө штэ. Нам хэлтэс. Яагаад хойд чинь жоо юм. Яагаад чинь юм яг юм юм. Гэдэг юм штэ. Аа гэж жоо яа. Хамгийн энэ таамаг хэмээр. Аа. Аа, тэгээ. Нөгөө тийг нэг.
одоо тэд үзсэн машин дээр байгаа. Одоо бад өмүүлээд байна гэж шүү. Тэгээд дэдвиди машин баг хэрэг атсан. Тэгэл мориод агаад байсан гэдэг юм шиг. Гороо дөрөв тав. Заа жагс. Ардлын харуулж байгааг нөгөөд бичих байна. Тийм ээ. Тий. Харыг хайдаг. Хүмүүсээ гавардууд. Айн бүлтэй нэг зугаахан. Айхгүй байхгүй. Энэ нь орчих юм. Яваа. Аа. Зоомаа. Аа. Нэм. Юус 10-аар яваа. Get it.